За бас хүн гэшүү. За баярлаа. Төрийн бол албаны нууцын тухай хууль батлагдсан үнэ. Гэхдээ батлагдсны дараа бас мэрэгжлийн хүмүүс нь таны одоо энэ хууль мөлийн дээр чинь бас ийм ийм заалтуудыг өөрчлөмөр байна. Ийм заалтан дээр нэммээр байна. Бид энэ салбарт бас олон жил ажилласан хүмүүсийн хувьд ийм зүйлүүдийг оруулмаар байна гэж юм ярьж ирсэн юм аа. Тэгэхээр хасаа ичхаар одоо юу болох вэ? Би өөрөө мэрэгжлийн хүн биш ч гэсэн мэрэгжлийн хүмүүс нь тийм хүсэл тавиад байгаа болохоор энийг бас нэмэлт мэмэлт оруулаад засаад та бүдэрээ бас хилцүүлээд явбал ямар вэ гэж бодож ирсэн. Тэгэхээр энийг нэгэ хасчихар чи одоо яах вэ гэдэг асуулт байна л да. Ер нь энэ дээр нэг юм сонио ойлголт яваад байна л да. Энэ их хурлын гишүүд хууль санаачлах эрхтэй гэдгийг бол манай энэ хүмүүс манаас ойлгомоор байна. Бид хууль бодоол ингээл гэртэ сууж байгаа ч юм уу эсвэл нэг зарим нэгэн хүмүүсийн бодож байгаа шүү баар цингэний газар сууж яснаа хуулийн төсөл толгоонд ороод ирчихдгийг биш шүү дээ. Монгол улсад байгаа одоо чийлүүл энэ өмгөөлөө хуулийн дээргээ л аваад үцхэд өнөө дөнгөс сая хүртэл одоо мессежээр ирж л байна л да. Жишээлбэл заавал нөхөрлөл байгуулж ийж өмгөөлөхий. Хуулийн зөвлөх байж болохгүй. Ямар нэгэн байгууллагад хуулийн зөвлөх өгч байгаа бол шүүхэд орж болохгүй. Ийм одоо хүнийг ингээд ажил хөдөлмөрөөр нь ялварлан гадуурхаад байгаа байхгүй. Тэгээ иймэрхүү зүйлүүдэд оруулчаачаа гэхэрл хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль одоо байгаа. Одоо энэ өмгөөлөө хуулийг бол оруулахгүй ч гэдэм юм. Нэг байгуулгуудын тэр нэг жижигхэн амбицуудаараа ингэж шахтгаа болоод энэ салбартаа би 3 дугаар хэлцүүлэгтээ тэр юмыг оруулаач гэж би бүр хатуу хүсмээр байна 1 дугаарт. А 2 дугаарт нь энэ нэгэнд батлагдсан юм чинь одоо хилэлцэхгүй гэдэг энэ ойлголтоос салаач. Батлсан байж болно. Амьдрал дээр хэрэгч гээд нэг 2 жил болоход болохгүй үйл яах вэ? Бид 20 он хүртэлх төлөвлөгөө яриад шүү. Заавал 4 жил энийг бариад, заавал 4 жил энийг яваа гэсэн ойлголт байхгүй. Дутуу орхигдсан байвал яах вэ? Тэгвэл яаж нэмэх юм? Ийм нэг ойлгомжгүй байгаа учраас зөвхөн одоо жишээлбэл энэ төрийн бол албаны нууцын тухай хуулийн дээр бол нэмэлтүүдийг оруулах одоо санал байсныг хууль дахиж батлана гэсэн юм шиг ойлголтоор битгий хасаач хэл гэж би одоо гишүүдээс хүсмээр байна. А энийг болохоор миний санаж агаар бол би өөрөө тэр мэрэгжлийн хүмүүст орж ирсэн болохоор би саналаа оруулснаа бол санаж байна. Гэх мэтчлэн ийм нэг зүйлүүд байна аа. Тийм учраас түрүүний хэлдгээр тэр 16-аас 20 он гэдэг ч юм уу ийм нэг ерөнхий тавихгүй бол одоо нэрээ ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийн дээр нэмэлт оруулах санал бол би байсан. Үнэн. Гэхдээ одоо 17 онд л тэрийг хий гэж одоо намайг ингэ шахах юм. Уу 18 онд хиймээр байна шүү дээ. 21 онд болох ерөнхийлөгчийн сонгуул учраас 19 онд хийж болно шүү. Жилийн өмнө л байл болоо. Тэрнээс биш та нар шиг 6 сарын өмнө хууль санаачлахгүй гэж яхаа сонгуулийн үйлэнд гар хүрье гэсэн байхгүй шүү. Нэг 6 сараас өмнөхөр харин энэ сонгуулийн үйлэндээ одоо бүр тодорхой оруулчмаар байна. Нэг жилийн өмнө бол оруулж болохгүй. Энэ жагсаалтныхаа одоо тодорхойлох хэсэг дээрээ бүр заагаад өгчмөр байна л да. Өөрчлөлт оруулж болохгүй гэдэг бүр. Тэгэхгүй болохоор өнөөдөр энэ дүрмээ одоо гэдгийг юм уу одоо энэ улс төрийн намуудын сонгуульд орох энэ асуудлыг ерөөсөө хэдхэн сарын өмнө шийдэг бүрийн замбрааг байдлаар хэрэгс сэтэрлээ гэж хэлэх гисэн. Баярлалаа. За, санал ураахын өмнө би энэ зочдыг танилцуулъя. Булган аймгийн